Улсын хөдөлгөөрийн баруун зүгөөрт exclusive fashion хэмээх чамин хийцтэй хаяг олон танигдсаар удаж байна. Нэртигэд үйцхийц чамин тансаг дээд зэрэглийн хувцсыг үйлдвэрлэж, боломжийн үнийг тогтоох зорилго бүхий ажилдаг тус компани захиралтай уулзаж ярилцахаар болсон газраа зорилоо. Exclusive компани захирал Майз зэгтээ Монгол улсын хөнгөн үйлдвэрийн хөгжлийн талаар болон эх орныхоо хүрсэнд соёлж буй шинэ брендийн талаар ярилцлаа. Exclusive компани нэр монголчуудад танил болжээ. Ялангуяа Фош улсад ажиллаж байсан чадварлаг боловсон хүчинтэй гэдгээр нь хүмүүс мэднэ. Гэхдээ энэ компани хилийн чандад мэндэлсэн гэдгийг хүмүүс тэр бүр мэдэхгүй байх. Компани Фош улсад үүсгэн байгуулж байлаа. Exclusive бол гэр бүлийн компани. Нөхөр маань герман улсын дизайнер хувцсны зураачд сургууль төгссөн. Харин би Фош улсад олон улсын зах зээл судлаач төгссөн. Тэгээд 2002 оноос хойш Фош улсад баялагын цэг ажиллаж байгаад 2008 онд эх орондоо ирсэн. Тэр үед л эх орондоо очиод өөрсдийн гэсэн брэндтэй болох бодолтой байлаа. Тэгээд нөхөр маань гоё компанид ахлах дизайнер ажиллаж байгаад 2009 оноос Exclusive компанийхаа үйл ажиллагааг эхэлсэн. Харин нэрний хувьд бид их бодсон л тоо. Гадаад нэртэй учраас шүүмжлэлтэй хандах хүмүүс их байсан. Монгол брэнд байж Монголынхоо нэрээр гоёхгүй яасан гэдэл уг нь гоё Монгол нэр үгий гэж бодсон боловч тэр үед нэр нь эзэнтэй болчихсон байсан. Нөгөө тэгүр энэ нэр тансаг дээд зэрэглэн гэсэн утгатай учраас их бэлгшээж хүсэн. Яагаад гэвэл бид зөвхөн Монголтой биш дэлхийд танигдсан брэнд болох зорилго тавьж ажиллаж байгаа учраас энэ нэр тохирно гэж үтсэн. Энэ салбарынхан дэлхийд брэндтэй өрсөлдөх дуршлага боловсон хүчин чадварын хувьд хэр байна вэ? Брэнд бий болгоно гэдэг маш их хөрөнгө шаарддаг. Шударгаар хэлэхэд мөнгөтэй байвал танигдахад амархан. Харин тэр нэр хүндийг хадгалж үлдэнэ гэдэг хэцүү. Гэхдээ монголчуудын хувьд асар их боломж байгаа. Хоёр том их гүрэнтэй хиллэж байна. Хаашаач гарсан болно. Ер нь Zara, H&M гэдгэлгүүд бүгд хятадын зах зээл танигдаж гарч ирсэн. Дэлхийд танигдаж дэлхийн брэндүүдтэй өрсөлдөхөйс болохын тулд өөрсдийн гэсэн тодорхойлтой зүйлээ бий болгох хэрэгтэй. Тэгээд зах зээл юу хүснэ бид тэрнтэй л хүл нийлүүлж алхаж чадвал амжилтанд хүрнэ гэж бодож байна. Бид ч бас тийм л зарчмаар ажилладаг. Хэрэглэгч юу хүсч байна бид тэрнийг л үйлдвэрлэхийг зорддог. Түүхийд хаанаас орж ирдэг вэ? Манайд түүхийд өөрсдөө үйлдвэрлэх боломж бий юу? Бид түүхийд хятад фэшнээс орж ирдэг. Хятад материал бол бүгд чанар муутай байдаггүй. Бид фэшнд хуга бос эмхтэй лайныг үйлдвэрлэж байсан. Материалыг нь хятадаас л авдаг байсан. Хятадууд нэг материалыг чанарын хувьд 5-8 төрлөөр үйлдвэрлэж өөрөөр үн тогтоосон байдаг. Манайхан аль хямдхныг сонгож авчирч хаад хятад материал эдлэгээ муутай чанаргүй гэдэг. Манай бүтээгдэхүүний материалын чанар өндөр түвшинд байгаа. Харин өөрсдөө үйлдвэрлэхийн хувьд бидэнд давааны үйлдвэртэй болох маш чухал асуудал байна. Exclusive брэндийн бүтээгдэхүүн үнэтэй байна гэсэн шүүмжлэл их ирдэг. Харин таны хувьд бүтээгдэхүүний чанар болоод үнийн хувьд ямар түвшинд байна гэж үзэж байна вэ? Завгүй бол чанар дээр анхаарах хайжуугаар бид хамгийн их анхаардаг зүйл бол үн байдаг. Бид Монголдөө бодит үнийг тогтоох гол зорилгоо болгон ажилладаг. Нэгэн дотооддоо үйлдвэрлэж байгаа болохоор аль болох манай улсын дундад цалинтай хүн санаа зовлтгүйгээр манай дэлгүүрт ирээд хүссэн зүйлээ авах хэмжээнд болохын төлөө ажиллаж байна. Өнөөдөр манай улсад брэнд бүтээгдэхүүн худалдаалдаг дэлгүүрийн хувьцас маш өндөр үнэтэй байгаа. Гэтэл брэнд үйлдвэрлэгч улс орнуудтай бол манайхаас бараг 2-3 дахин хямд байдаг. Тиймээс монголчууд маань хямд үнэтэй хятад хувцсаар гоёж байна. Танай үйлдвэр одоогоор хідэн ажилтнтай бай. Анх 3 хүнтэй л эхэлж байсан компани одоогийн байдлаар дизайнер, оюутчин, худалдагчтайгаа нийлээд 30 гаруй ажилтнтай болсон байна. Мөн үйлдвэрээ тэлэх зорилгоор хүмүүсийг дадлагжуулж авч байгаа. Гэхдээ дизайны сургууль дөнгөж төгсөөд ирж байгаа хүмүүс үнэхээр учир дутагдaltaй байна. Нэгдүгээрт туршлага байхгүй, тэгээд туршлага хөрвүүлэхийн тулд зах зээл, худалдан авч, хэрэглэгч юу хүсч байгааг мэдрэх ёстой. Тэгээд дөнгөж сургууль төгсөж ирээд ирсэн хүмүүсийг туршилтын журмаар нэг сар худалдагч хийлгэх гэхээр дизайнер болохоос худалдагч биш гэд ичээл хийдэггүй юм байлээ. Гэтэл яг үнэтэй бол сайн худалдагч муу дизайнераас ч илүү. Учир нь тэд зах зээлээс юу хүсч байг мэддэг мэдрэмжтэй болсон байдаг. Монгол брэнд гэхээр хүмүүс хэрхэн хүлээж авч байсан бэ? 2009 онд их дэлгүүрт брэндээ оруулж ирж байх үед хүмүүс Монгол гэхээр л хаяа тавьчдаг байсан. Гэхдээ сүүлийн 2 жил ард түмэн үндэсний үйлдвэрлэлийг дэмждэг болсон.
үнийн хувьд их ялгаагүй бол аль болох Монголдөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ авах сонирхолтой болсон байнлээ. Танай брэнд гадаадын брэндээс өнгө дизайны хувьд ялгаа алга. Дизайныг ямар хүн зохиод өгөө? Загвар дизайн үйлдвэрийг манай гэр бүлийн хүн авч явдаг. Загварын тогоонд бараг 8 наснаас эхэлж орсон хүн. Дэмэс загвар дизайны хувьд хаанч голөгдөхгүй гэж боддог. Таны ажилд амжилт хүсье. Ярилцсан баярлалаа. Баярлалаа. Мөн баялаг бүтээгчдийг дэмжиж буй танай хамт олонд ч бас амжилт хүсье. Сонсогч та бүхэнд яг одоо баялаг бүтээгч сэтгүүлийн 2015 оны 1-р дугаарын ярилцлага болон нийтлүүдийг хүргэж байна.